다자하오 бүгдээрээ сайн байцгаана уу? За, энэ удаагийн хичээлээр бүгдээрээ өмнөх хичээл дээр гарсан бүтцийг баг зэрэг өөрчилсөн байгаа. За, энийг харах юм бол ни мэй мэй хуй шуо хань ю ма. Ни чиний мэй мэй гэвэл эмэгтэй дүү хэлж байна. Тэгэхээр өмнөх хичээлдэр бол эрэгтэй дүү гэж хэлүүлээ үзчихсэн. Тэгэхээр энэ дээр бол эмэгтэй дүүг мэй мэй гэж хэлнэ. Тэгэхээр танай чиний эмэгтэй дүү хуй чадах, шуо хэлэх ярих, хань ю гэвэл одоо бидний үзээд байгаа хятад хэл. Тэгэхээр хань ю хятад хэл. Шуо хань ю гэвэл ярих хятад хэлээр ма гэдэг нь чадах уу гэдэгтэй холбогдоод танай эмэгтэй дүү хятадаар ярьж чадах уу гэвэл ингэж хэлэх нь байна. Ингэж асуух нь байна. За тэгэхээр өнгөрсөн хичээлдэр бол хуй за хоол хийж чадах уу гэж асууж байсан бол одоо энэ дээр хуй шуо хань ю хятадаар ярьж чадах уу болж өөрчлөгдсөн байна. За энэ өгүүлбэрт хариулахдаа мэдээж саяны бүтцээ хадгалаад ши wo мэй мэй хуй шуо хань ю ши тиймээ wo мэй мэй манай эмэгтэй дүү хуй чаднаа шуо ярьж хань ю хятад хэлээр манай эмэгтэй дүү хятадаар ярьж чадна. Харин үгс гэж хэлвэл үгс гэж хэлвэл мэдээж бүү гэдэг үг ашиглана. За харин бүүгээ wo мэй мэй бүү хуй гэдэг үгнийхөө өмнө авна. Тэгэхээр миний эмэгтэй дүү бүү хуй чадахгүй шуо хань ю ярих хятад хэл. Манай эмэгтэй дүү хятадаар ярьж чадахгүй гэвэл ингэж хэлэх юм байна. За тэгвэл бүгдээрээ гэрийн даалгавартаа яах вэ гэхлээр өнөөдрийн үтсэн бүтц. За тэр дундаа хятад хэл гэдэг үгнийхээ оронд ин ю буюу англи хэл, фа ю франц хэл, рю япон хэл, хань ю буюу солонгос хэл гэсэн хэлнүүдээс сонгон хятад хэл гэдэг үгнийхээ оронд орлуулад тавтаадах боломжтой. За тэгэхээр гэрийн даалгавраа маш сайн хийгээрэй. Бүгдээрээ дараагийн хичээлээр уулзлаа. Түр баяртай. Шишээ даачаа.